За байцгаана уу. Подкаст сонсож байгаа өдөр болон орой мэндийг хүргэе. За манай нэг хөв илүү подкастын маань ээлж дугаарыг эхлэхэд бэлэн болсон байна. За намайг Азхүү гэдэг Фрамишны эмч төлөөлөгч. За өнөөдрийн дугаарт маань зочин эмчээр хүний их эмч Фрамишны эмч төлөөлөгч Хурц Магнаа маань ирсэн байна. За энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа, танд ч гэсэн өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр хоёлаа ярилцах сэдэв бол одоо дасгал хөдөлгөөн, эрүүл хооллолтын талаар зөвлөгөө өгнө тийм ээ. За мэдээж гадаа сайхан дулаарч байна. Хүмүүс одоо энэ тал дээр илүү их анхаарч байгаа болов уу гэж бодож байна. За энэ тал дээр манай Хурцаа эмч маань одоо яг фитнесээр бас хичээлээд хэр удаж байгаа байлээ. Тэгэхээр миний одоо фитнесээр хичээлээд одоо сүүлийн 6 жил одоо гар хугацаа өнгөрсөн байна, тасралтгүй хугацаа гэвэл. Тасралтгүйгээр 6 жилийн хичээлсэн байна. За тийм. Тэгээд ерөнхийдөө одоо дан ганц 27 цаг ирсэнтэй холбоотойгоор ч гэсэндээ хүмүүс ерөнхийдөө фитнес спортоор хичээлгээ болчихсон. Одоо орчин үеийн залуучууд маань одоо ах нар маань дүү нар маань ерөнхийдөө маш их цагийг фитнес зааланд зарцуулдаг болсон маш өргөн үрээний одоо хүмүүст танигдсан юм спорт бас болсон байна. Тэгээ өөрөөр хэлбэл одоо илүү одоо эрүүл мэнд тий бас бие галбартай илүү анхаардаг болсон гэсэн үг шүү дээ тий. За тийм учраас өнөөдөр хоёлаа болохоор бас одоо яг фитнесээр хичээлж байгаа хүмүүст тий яг юун дээр анхаард хэрэгтэй вэ? Хооллолт, дасгал хөдөлгөөн дээр тий. За мэдээч бас одоо хүмүүсийн хамгийн их эргэлзээтэй зүйл бол одоо фитнесээр хичээлж байгаа хүмүүсийн нэмэлт бүтээгдэхүүнүүдээ хэрхэн сонгох вэ? Энэ дээр бас юуг одоо анхаарч хэрэглэх үү? За бас өнөөдрийн дугаарын онцлог одоо сэдв болох бас пробиотик хэрэглэх нь бидний одоо яг энэ биеийн жингээ барих тий турах энд одоо ямар ач тустай юм гэдэг талаар бас ерөнхийдөө сэдвчлэн ярина тийм ээ. За тэгэхээр эхний асуултад ерөнхийдөө одоо энэ хүмүүсийн фитнес дээр явж байгаа дасгал хөдөлгөөнтэй холбоотойгоор ерөнхийдөө мэдээлэл хүрэхэд одоо орчин цагийн залуучууд маань энэ сошиал орчин одоо хөгжсөнтэй холбоотойгоор тий цаг тухай бүр мэдээллийг аваад ерөнхийдөө өөрсөн дээр маш их хэрэгжүүлдэг болсон. Энэ дээрээс гаргаж байгаа баг зэргийн алдаануудын хувьд гэх юм бол бэлтгэлийн дасгалыг одоо хуваарлт хитрхи шахуу байх холбоотой. Нэг бол ерөнхийдөө хоолн дээрээ бас тодорхой хэмжээнд их алддаг. За тэгээд ерөнхийдөө нойрыг тэмч чухалчилж ерөнхийдөө үздэггүй тий. Тэгэхээр ерөнхийдөө бол бэлтгэлийн яг цогц 3 бүрэлд гэх юм бол дасгалын техник, хооллолт, одоо нойр буюу амралт гэж ярьж байгаа. За миний сүүлийн үед анзаараад байгаа одоо хүмүүсийн нийтлэг алдаа гэвэл одоо энэ өөрийн жиндээ одоо ерөнхийдөө сэтгэл ханамж одоо муутай тий жингээ асгаж байгаа хүмүүс одоо нөө калкулаар одоо өөрийн жиндээ одоо тооцоож авч чаддгүй. Ерөнхийдөө анханд эхэлж байгаа хичээлж байгаа хүмүүс маань заал найбах шиг бол ерөнхийдөө өөр дээрээ хөрөнгө оруулалт гэхээсээ илүү зардал гэж харсантай холбоотойгоор цаг хугацааны үед бас өөрийнхөө хөгжүүлээд аваад явах гэсэн дагуунууд дээр бас их жоохон гацалттай байна уу даа л гэж хардаг. Тэгэхээр ер нь бол хувийн дасгалжуулалт гэдэг бол маш чухал ахын тий. За тэгэхээр мэдээж одоо хүн болгон бодис солилцоо өөр тий. Тэгэхээр бас энэ тал дээр одоо бас хүмүүсийн одоо бие хэлбэрийн хувьд ч гэсэн бас өөр. За эннийгээ дагаад бас одоо дасгал хөдөлгөөн хооллолтын онцлогуд бас байдгүй. Тэгэхээр өмнө нь бол ерөнхийдөө хүмүүсийн биеийн одоо бусдад харагдаж байгаа дүр төрхөөр нь тийм ээ. Ерөнхийдөө нэг 3 төрөлд ерөнхийдөө бас хувааж авч үздэг гэсэн тийм. Эктоморф, мезоморф, эндоморф гэдэг. Тэгэхээр одоо зарим хэд туранхай хүмүүс байгаад байдаг тийм. Цээж нь жижигхэн за тэгээд хичнээн сайн хоолсон ч гэсэндээ бодисын солилцоо маш эрчимтэй явагддаг холбоотойгоор булчин масаа сайн авч чаддаггүй. За тийм хүмүүсийг бид нар бол эктоморф гэдэг тийм. Тэгэхээр одоо мезоморф нь одоо яадаг вэ гэхээр харьцангуй одоо цээж одоо нуруу мөр хэсэг өргөнтэй тий тайлсаг нарийнтай одоо эктоморф бодох юм бол одоо өөхний болон булчингийн масны агуулмж өндөртэй хүмүүсийг хэлээд байгаа. Арай галбирлаг гэсэн үг шүү дээ тий. Арай галбирлагтай. Тэгэнгүүт одоо сүүлд одоо үлдээд байгаа эндоморф нь яадаг вэ гэхээр одоо дийлэнх одоо хүмүүсийн одоо мэдтгчлэн одоо биеийн жинх өндөртэй. За тэгээд харьцангуй хоолны дэглэм дээр анхаарахгүй явахад хурдан хугацаанд жин нэмэгддэг. Ийм төрлийн хүмүүсийг ингэж ангилж үздэг гэсэн.
За одоо баг над чиг л гэсэн. Тийм. Тэгтэл одоо ерөнхийдөө хүмүүс маань ерөнхийдөө энэ орчин цагийнхаа амьдралын ховсон хөгжиж байгаа тий. Одоо нийгмээс шалтгаалаад ч юм уу. Ганцхан энэ 3 төрлөөр ингээд ангилагдаад дасгал хөдөлгөөнд нь ч юм уу тий. Одоо за юу хэлсэн бэ хэлж байгаа вэ гэх юм бол ганцхан энэ 3 төрөлд бол хуваагддаг юм байна. Тийм. Тэгэхээр энэ дээр яаж одоо бодисын солилцоо буюу калори шаталт тий. Одоо тэрийг ярихын тулд ерөнхийдөө одоо нөгөө түрүүний ярьсан эктов буюу нөгөө биеийн чин багтаа хүмүүс уургийн агуулмжаа харьцангуй өндөр авах хэрэгтэй. Нүүрс усны агуулмж гэж гисэнд. За тэнгүү нөгөө биеийн чин өндөртэй хүмүүс нь болохоор одоо тэр нүүрс усны агуулмжаа хасах тийм ээ. За эслэгтэй за нарийн отоо хоолыг төлхөө хэрэглэх гэдэг. Нүүрс усаа. Ингээд ерөнхийдөө тухайн хүнд тохирсон хоолны системтэйгээр ингэж дасгал хөдөлгөөнүүдийг бас хийж ингэж явж байгаа. Ер нь тэгэл одоо хүний биеийн бүтц ч өөрөө уураг нүүрс ус өөх тосоос тогтож байгаа шүү дээ тий. Тэгэхээр бас одоо өдөр тутам бид нар ч хоол хүнс хэрглэж байгаа. Тэгэхээр өөрийнхөө бодисын солилцоонд таарсан уургийн хэмжээ, нүүрс усны хэмжээ бас мэдээж өөх тосоо авах хэрэгтэй шүү дээ тий. Тэгэхээр тэднэр нь бол одоо яг саяны тэр онцлог хүмүүс болгон ингээд өөр байх нь шүү дээ тий. Манай энэ хэлснээр. За тэгэхээр бид нар хамгийн түрүүнд эхлээд өөрсдийнхээ яг хэвэн байх хэрэгтэй, жинк бодож болох хэрэгтэй тийм ээ. Тэгжиж одоо өөрийнхөө 1 кг жиндээ хичнээн грамм уураг авах хэрэгтэй тий. За энэ талаар ярих бол энэ талаар ингэж ярина. Тэгэхээр бидний биеийн жингээ одоо индексийг бол хүн болгоно л бодоод олчиж байгаа шүү дээ тий. Өндөр квадратыг биеийн жинд хуваагаад олчиж байгаа. За тэгэнгүүт энэ дээр одоо калораа хүн яаж тооцож одоо жин нэмэх жин хасгаас шалтгаалаад бас одоо энэ калорийг одоо ярих хэрэгтэй болчихж байгаа байхгүй хоёлаа. Тэгэхээр калори гэдэг та одоо өөрийн бодлоор юу гэж ойлгодог вэ те? Одоо энэ калори гэдэг талаар хүн болгон мэдээлэлтэй байдаг уу? Бас танаас эхлээд бас асуумаар санагдлаа. За миний хувьд яг илчлэг гэдэг чинь одоо хоол хүнсээс авж байгаа энерги л гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэл одоо хэрвээ энерги маш өндөр хэмжээнд ингээд ихээр аваад байвал тэр нь одоо ямар нэгэн байдлаар өөх тос болж хоримтлагдах юм те. Ингээд энэ нь таргалалт үүсэх одоо шалтгааны нэг болдог. Тэгээд одоо жишээ нь би бас одоо яг тасралтгүй одоо 9 сар фитнесээр хичээлж байна л да. Тэгэхээр энэ дээр бас одоо нөгөө яг сүүлийн үед бодогдоод байгаа зүйл бол яг илүү сайн одоо өөх масаа хасахын тулд тэр илчлэг тооцох гэдэг дээр их алдаад идэв шиг санагдаад байна. Тэгэхээр одоо яг бас таны хэлж байгаа зөвлөмж бол бас айгүй хүмүүст айгүй чухал болов гэж бодож байна л да. Төрөний таны хэлсэнчлэн үнэхээр илчлэг гэдэг юм аа тийм ээ. Одоо хоол хүнснээс авж байгаа бие зарцуулагдаж байгаа энерги нэгжийг хэлж байгаа. Тэгэхээр нэлчлэг гэдэг зүйл маань одоо энэ сүүлийн үед л гарч ирчээд одоо хүний чинь бодоод байгаа юм биш л дээ. Анх за 1919 онд Америк эрдэмтэн тийм ээ. За Фрэнсис Бэдикт гэд эрдэмтэн ерөнхийдөө хүний биед одоо үйл ажиллагааны хөдөлтөй холбоотойгоор одоо энергийг одоо судалж одоо шинжилж эхэлсэн ба. За тэнгууд энэ судалж шинжилгээний ажлууд дээрх юм бол тухайн хүний нас, за өндөр, жин энэ болгон хүүснээс шалтгаалаад хүртэл өөр явагдчихсан. За тэнгууд цаг хугацааны явцад одоо бидний нийгэм болон энэ идж байгаа хоол хүнстэй холбоотойгоор тодорхой хэмжээний тэр калори өсөлтийг 1990 онд бараг бах Жорж Мил эрдэмтэн одоо багахан өөрчлөлтүүдийг оруулж эхэлсэн. Тэгэхээр насанд хүрсэн хүн за эрэгтэй хүнийг хоёулаа дунджаар батхад өдөрт нэг 2500 калори орчим энерги шатаад юм байна л да. Бид нэр одоо яг онцгийн идэвхтэй хөдөлгөөнгөөр энэ 2500 калори маань одоо 30% буюу 750 калори нь ингээд өөрөө шатаад явчихдаг. Тийм ээ. Тэгэхээр хүн унтчихад хүртэл одоо ерөнхийдөө илчлэг энэ калори шаталт явагдаж байдаг тий. Тэгэхээр нас хоёулаа жирийн одоо жинтэй одоо 70 кг хүнтэй жинтэй хүн байлаа гэж бодсон шүү дээ тий. Тэгэхэд өдөрт 1 цаг унтж хахад 45 калори ч юм шатдаг. За машин бариад суугаад ч юм 1 цаг ингээ явхад одоо 120 калори ч юм шатаа авчдаг. Тэгэхээр бид нар ч одоо төгсрөлд бас калори шатаагаад яваад калориос шатаагаад яваад байна. Тэгэнгүүт одоо нэг идэвхтэй хөдөл нэмэгдэхийн хэрээр калори шаталт нэмэгдээ явждаг. Тэгэхээр одоо хүүхдтэйгээ гэр бүлийнхэндээ тоглоход цагт 216 калори шатдаг. Хөнгөн цэвэрлэгээ хийхэд 240 гэдэг тий. За тэгээ бүжиг, сакс волейбол гэдээ явахад 400 калори ингээд шатаа явждаг байхгүй. Тэгэхээр идэвхтэй одоо нөгөө хөдөлгөөнөөр калори шаталт их явагдаж байгаа гэсэн. Зүг.
За тэгээд одоо түрүүний одоо асуусан асуултанд чи хариулъя. Тэгэхээр калорийг яаж тооцох вэ? Хүний одоо би одоо өөртөө жиндээ яаж тооцож авах вэ гэх юм бол одоо хоёул түрүүний ярьсанчлан өөрийнх нь байх ёстой жингээ олох ёстой болж байгаа байхгүй. Тэгэхээр одоо метр 65 та хоёул хүнээр тооцъё тийм ээ. За тэгэнгүүт өөрийн байх ёстой жинг бол өндрийн квадрат дээр одоо энэ тогтмол нь 22 гэсэн тог үржээд өгчөж байгаа. Тэгэнгүүт одоо за түрүүн би бодож үзэхэд болохоор 58.9 буюу 59 ил байх ёстой гэж гарч байгаа байхгүй. Метр 65 таа хүн бол 59 ил. Энэ дээрээс бидний нөгөө нэг хоол унд устай холбоотойгоор ч юм уу 10% одоо зөрүү үүсч болдог. Тэгэнгүүт хоёлаа за энийг тэгшлээ 59-ыг 60-аар бодоод 10% гэх юм бол 6 ил болж байгаа. Тэгэх юм бол доошоо 54 за нэг 65 66 хүртэл бол хэлбэлцэхэд бол хэвийн жинтэй байна гэдэг ойлгочихж байгаа. За энэ гаргасан жин дээрээ одоо нөгөө калорийн одоо тоо боддог юм тогтсон тоонод өгдөг. За тэгэнгүүт та 7 хоногт идэвхтэй дасгал хөдөлгөөн хийдэггүй хүн бол 1.2-оор үржиж өгдөг. За тэгэнгүүт энэ тоо маань болохоор 1800 ч юм уу орчим ингээд болоод байгаа байхгүй. Тэгэнгүүт 7 хоногт 2-оос 3 удаа энэ бэлтгэл хөдөлгөөн хийдэг болох юм бол одоо 137-оор үржиж явна гэсэн. Тоон ингээ ихсээд явчихна шүү дээ. Тэгэхээр тухайн хүний яг нөгөө нэг өдөртөө зарцуулж байгаа калори за авж байгаа шатааж байгаа калори хоёр яг л тэнцээд ирж байгаа. Тэнгүүд бид нэр жин хасгаж байгаа хүмүүс болохоор хамгийн ихний ээлжинд 10-аас 15% ч юм уу те калорийн хэмжээг бууруулад өчтдөг байхгүй. За тэгсний утсанд одоо үндсэн дээр ерөнхийдөө нөө жин хасаал одоо хасж байгаа програмтай хүмүүс ч гэсэндээ ингээд явчихж байна л гэсэн. За ер нь бол яг нөгөө өөрийнх нь жин өндөртөө таарсан калорийг бол тооцоод олцоод болох нь шүү дээ тий. За бас нөгөө 7 хоногт хэрэг идэвхтэй хөдөлгөөнтэй нэсээ холбоотой одоо тэр коэффициентээр олох нь шүү дээ. Тэгвэл яг нөгөө бас мэдээч нөгөө ажил хийж байгаа хүмүүс маань одоо яг ингээл идэж байгаа хоолойхоо илчлэгийг ингээл өдөр тутам хараад дэлгүүрээс ч гэсэн бас ингээл хүнсээ сонгож явахдаа хүртэл ингээл хараад байхад ихтэй өгдөө шүү дээ тий. Тэрэн дээр хэлбэрчилсэн зүйл бас байдаг болоо. Эсвэл яг энийг хэлбэрчлэхийн тулд заавал эсвэл 7 хоногийн хоолны програм үүсгэх нь илүү ач холбогдолтой байдаг уу ер нь? Миний хувьд гэх юм бол би өөрөө бас ерөнхийдөө энэ хоолн дээр их алдчихсан байхгүй. Тэгэхээр нөгөө нэг яг хасч явж байгаа үед ч юм уу жоохон барих буцаад болчих гээд байдаг тий. Тэгэхээр яг ямар үед би тийм алдаа гаргаж ирсэн бэ гэхээр нөө хоолоо бэлдэж авч яваагүй. За тэгээ нэг цагийн системээр нөө хооллохгүй холбоотойгоор хит их өсөх мэдрэмж төрдөг. За тэгээ гадар хоолоод идэхээр нэгснээ нөө хяналтгүй итчихдэг тий. Тэгэхээр энэс бол сэргийлэх боломжтой арга гэх юм бол өөрөө хоолоо бэлдээд илчлэгээ тооцоод аваад явах боломжтой. За жишээ нь хүн бол эрүүл хүн бол өдөрт бол өөрийнхөө жиндээ бол 1.6-аас тий 1.7 хүртэл грамм уураг авч болох байхгүй. Тийм тэгэхээр одоо нэг за 60 илтэй хүний хоёлоо тэгвэл өдөрт 1.7-оор өвччихнэ гэсэн үг. Тэ. Тэгэхээр 90 хэд тавцаа гарч байна. За хайлан дээр тооны биш хэрэгтэй. Тооны биш хэрэгтэй болж байна тий. За тэгэнгүүт ингээд бодоод өөрт авах ёстой ингээд уураг олчлаа штэ. Өдөрт би за эсвэл нэг 95 грамм ч юм уураг идэх ёстой байна гэх тий. Тэгэнгүүт монголчуудын хамгийн их хоолндоо хэрэгэлдэг нөхрийн махны маань 100 г дагуулагдах одоо уургийн хэмжээ гэх юм бол ерөөхдөө нэг 21-ээс 23 хүртэлхүү байдаг байхгүй. Энэ маань тэгэхээр сортоос шалтгаалаад гэсэн. За тэнгууд ч өдөртөө өөртөө нэг 300 г одоо авах шаардлагатай боллоо шүү дээ. Тэнгууд одоо нэг 321-ээр өрчгөр 61 ч юм уу те. Одоо тухайн өдрийнхаа уургийн ихэнх хавааламжийг ч юм уу махнасаа ингэж авчих бас боломжтой. За тэгээд тамирчдын ерөөхдөө бас энэ одоо спортоор хичээлдэг хүмүүсийн тий хэрэгэлдэг цээж мах нөх юм бол харьцангуй нөгөө бид нар ярьдэн шүү дээ. Нөгөө биед ороод нөгөө холестерин муу хөвтөс болоод байдаггүй. Цэвэр уургийн агуулмж өндөртэй гэдэг нь ерөөхдөө 100 г цээж маханд бол 24-өөс 25 г уурга хүртэл агуулгадчихдаг. За эндээсээ шалтгаалаад бид нэр тухайн өдрийнхөө уургийг тооцоод илчлэгээ тооцоод аваад явчих юм бүрэн боломжтой. За энэ дээр тэгээд хамгийн гол нь нас одоо түрүү хэлсэн тий хүүсээс шалтгаалсан холбоотойгоор тэр калорийг бол өөртөө маш сайн тооцоод мэрэгжлийн үнээсээ бас зөвлөгөө аваад явуулъя зүгээр. Зөв. За тэгвэл нөгөө саяны бодисолжны эрчмийн хувьд 3 төрлийн хүн гэж ярьж байсан шүү дээ тий. Тэгвэл
мэдээж одоо дасгал хөдөлгөөн хоололтой зохицуулж ивэл хүн болгон галбиртай тий булчим одоо масс өндөртэй тэгээд байх боломжтой тийм үү. Тэгвэл яг одоо уургийн хэрэглээг бол хамгийн их одоо авах хэрэгцээтэй хүн гэвэл одоо эктоморфийн хүмүүс гэсэн үг шүү дээ тий. За тэгвэл тэдгээр хүмүүс одоо яг биенжин өндөр тооцоод одоо өдөртөө авах уургаал авах уу эсвэл уургаа нэмэгдүүлэх шаардлагатай байдаг. Тэгэхээр тэд нар маань болохоор уургаа нэмэгдүүлж авах шаардлагатай байна. Түрүүн хэлсэнчлэн энгийн яг өөрийнхөө тухай одоо өдрөө хэрэглэх зарцуулах калораа бодоод атцсан тэн дээр калораа бас ховчилж бодож нэмэгдүүлж орж иж булчингийн масс авах, биенжин нэмэгдэх за тэр алхмууд бол болж өгдөг. Тийм тэгэхээр одоо энэ болгон дээр ингээд яриад явах юм бол багштайгаа маш сайн төлөвлөгөөгөө гаргаад жингээ үзээд за өөрөө тэгээд одоо тий ирээдүгөө 2 сарын дараа 3 сарын дараа ямар байх боломжтой гэдэг зөвлөгөөнүүдөө хүртэл аваад дасгалын програмаа ч гэсэндээ зохиолох хэрэгтэй. Тийм. Тэгэхээр нөгөө эктоморфин хүний ярьж байгаа юм чинь нэгэн дэн дээр одоо биенжин одоо багтай туранхай хүмүүс маань тий 7 хоногт одоо хэдэн удаагийн бэлтгэл хийх хэрэгтэй тий. За энэ дээр хичнээн удаагийн хөл, хичнээн удаа нурууны дасгал хийж эдгээр булчингуудаа хэдэн цаг амраах хэрэгтэй. За энэ амарч байгаа хугацаанд би өдөрт хэдэн удаа хоол идэх хэрэгтэй. За энэ хүнснүүд нь ямар материал байх хэрэгтэй тий. Энэ болгоо ингээд хүн болгон тэр их ихтэй өөр. Тийм тэгэхээр эндээс гол нэг юм хэлчингүүд ингээ авч тийм байна бодлого байхгүй. Тий. Ер нь бол 3 төрлийн хүн гэж байхгүй. Хүн болгоны бодис зөөр учраас тэр болгон дээр одоо програм нь өөр байх нь шүү дээ тий. Гэтэ мэдээж нэг бас эктоморфийн хоёлоо жишээ ярьлаа л да тий. Фитнес заалд бол хамгийн түгээмэл хүмүүс бол одоо миний бодлоор бол эндоморфик нь бол гэж бодож байна. Тэд нар чи бодис солилцоо удаантай. Тэгээд бас ингээд тухайн хийж байгаа ажлаасаа шалтгаалаад тий опс ажилтаа бол тааргалж гаал хөвлийгээр буруу таргалуулт өгсч гэдэг тохиолдлууд байдаг шүү дээ. Тэгэл тэрэндээ анхаарсан хүмүүс бол бас фитнест нэлээдгүй явдаг болов. Тэгэхээр тэр хүмүүс одоо уург гэхээс илүү нүрс усандаа ер нь яаж анхаарах вэ? Түрүүн одоо хоёлаа ягта дээр нүрс усаа нэмэх ёстой гэжсэн тий. Одоо энэ бол эндо дээр мэдээж хамгийн түрүүнд нүрс усыг тодорхой хэмжээнд хасчих ёстой. За тэд нар маань угаасаа биенжин өндөртэй буюу жингээ бууруулах шаардлагатай хүмүүс хичээлж байгаа болохоор аль болох ерөнхийдөө одоо эслэг агуулсан тий. За ногоо жимсгнийг бас түлхүү сайн хэрэгжилж явах хэрэгтэй. За тэгтэл нөгөө энэ эслэгээр баялаг одоо тийм нарийн ногоонуудыг нөгөө торхон ондоо ингээ өгөөд явъя л та. Тэнгүүд нөгөө чинь бас шалгуур болно тийм ээ. Тэгэхээр одоо нөгөө хүн болгоно тохирсон програм тий. Гэдэг бүгд ерөнхийдөө бас л өөр л байгаад байгаа юм л да. Харьцангуй ер нь бол нүрс усаа хасах юм байна тий. Тэгээ нүрс усаа орлуулад хүнсний ногоогоор эслэгээ авах юм байна. Дээрээс нь одоо энэ нэгэнт одоо ярьж байгаа тэр одоо усан дээр ч гэсэндээ ач холбогдол маш сайн өгж явах хэрэгтэй. Тэгэхээр ерөнхийдөө эрүүл хүн болвол тий. Одоо эрүүл жоох ер нь хүн бол өдөртөө биеийн жиндэд харуулж бас усаа миллилитрээр тооцож авна. Тэхийн тулд ерөнхийдөө 1 кг-д 30-аас 40 мл орчим тооцоод авчих нь шүү дээ. Тэгэхээр хоёлоо за нэг 60 хилтэй хүн байна гэж бодъё тийм ээ. Тэгвэл хоёлоо хамгийн бага 30 мл-ээр тооцоход 1800 мл буюу өдөрт 1.8 литр ус хоолноосоо гадна бас авч явах хэрэгтэй. Ойролцоогоор тэгвэл 10-аас 18 аяг ус юм байна тий. За 100 г-ийн аягаар бол 18 аяг ус. За тэгээд нөгөө хоолн дээрээ одоо усан дээрээ гэл хөл юм дээр ингэж явагддаг. За тэгвэл одоо ингээд хооллолтын хувьд бол нэг юм тий бас анхаарах зүйлүүд юм байт юм байна. За бас хоолн дээр бас нөгөө мэдээж одоо яг саяны эндоч вэ, экточ вэ бид нар маань бас одоо ингээд уурга голцоод нөгөө дахианы цээж махнаас авдаг шүү дээ тий. Энэ дэр нэг хүмүүсийн эргэлзээтэй ойлголт байдаг шүү дээ. Одоо нөгөө дахианы мах идэхээр одоо нөгөө эрэгтэй гормон тал дээр одоо тестостероны буулгах ч юм уу илүү эстроген дааврыг илүү агуулдаг. Тэгээ им гормон агуулдаг гэж ярьдаг тий. Тэгтээ тэгвэл цээж мах хэрэглэх нь одоо ямар давуу талтай вэ? Ер нь сул тал бас байгаа юу? Түрүүсэнчлэн одоо энэ сүүлийн үед одоо манай Монгол улсад бол одоо энэ хүнсний аюулгүй байдал бас тодорхой хэмжээнд одоо тэмч 100% бүх одоо хараат байдаггүй шүү дээ тий. Одоо хаанаас орж ирж байгаа цээж махын тий. За яг юугаар одоо баяжуулж одоо тижээжсэн чинь тий.
Одоо антибиотик хэрэглээж антибиотик хэрэглээж юм уу. Тий. За тэгээд сүүлийн үед ерөнхийдөө энэ сошиалаар ерөнхийдөө одоо энэ бас их явж байна л да. Зээж мах идэх тахаар тий. Эрэгтэй хүний тестостерон тавшин буураад идэх гэл. Тий. Тэгэхээр тэр маань яг ямар судалгаан дээр ингэж явагдаад бас хүмүүс яриад байгааг би бол бас сайн мэдэхгүй л байна л да. Зөв. Харин ерөнхийдөө одоо бидний хамгийн эрчүүдийн тестостерон тэр дааврын түвшинг нэмэгдүүлж байгаа одоо дасгалууд байдаг шүү дээ тий. Тэгэхээр нөө дандаа том булчаа ажилтдаг хөл нурууны дасгалууд гэл тий. За тэдгээр дасгалуудыг бас сайн хийж тэр даавраа бас нэмэгдүүлэх боломжтой ингэж явдаг тий. Одоо уургийн хувьд ч гэсэндээ хөвчлэн одоо амтны гаралтай, ургамлын гаралтай гэл хувааж байгаа хүмүүс бол фитнес дээр хөвчлэн шар сүүний ураг тий. Вэй ураг тий. Вэй одоо бид нэр ярьдаг вэй ураг хэрэглэн. За тэгээ нэг касен буюу одоо харьцангуй шимэгдлүүд антена биеийн жингийн масс нэмэх гэж байгаа ч юм уу тий. Тийм хүмүүс бас ингээл нэмэлтээр авч хэрэгэлдэг. Зөв. Тэгэхээр ер нь бол хооллолтоос илүү бас нэмэлтээр аваад байвал илүү зохимжтой тий. Гол яг уургийн масс аваад байх боломжтой гэж үзэж болох нь тий. За тэгвэл дасгал ярьлаа л да. За манайхны нэг бэлтгэлийн хувьд бол нэг хоёр төрлийн бэлтгэл хийгээд байдаг гэж ойлгоход болохоо одоо power хүчний бэлтгэл эсвэл одоо нөгөө body бэлтгэл илүү нөгөө галбирлаг ялгаруулах те жижиг булчингуудад ажиллуулах. Тэгэхээр энэ хоёр бэлтгэл дээр хүмүүс яг дасгалаа яг ингээд одоо жишээ нь нэг төрлийн дасгалаа хийж байхдаа аль нь хүчнийхээ аль нь одоо яг тэр жижиг булчингаа ажиллуулж байгаа ингээд өөр өгдөг билүү те. Тэгэхээр энийгээ хослуулж хийх хэрэгтэй юм уу? Эсвэл яг тэр хүн юу зорж байгаасаа шалтгаалаад дангаар нь хийх хэрэгтэй тийм болов. Тэгэхээр одоо power гэж ярьж байна. Bodybuilding гэж ярьж байна тий. Бүгд ялгаагүй булчингаа ингэж ажиллуулдаг. За тэгээд өөрсдийн хамгийн гол нь одоо тэр спортын одоо ертөнцид аль зам дээр нь байгаагаас шалтгаалаад одоо ерөнхийдөө одоо power-ыг бол ихэвчлэн хүчнээ тий. Шахалт хийдэг, даталт хийдэг, тэрэнгэрээ тэмцээн уралдаанд их ордог тий. Тэгтэл бодибилдингийн тамирчид гэх юм бол илүү нарийн ширхгийн булчин тий. Илүү олон давталтайгаар ч юм уу маш сайн ялгаруулсан булчингаар одоо хүмүүсийн урд одоо өөрийн биеийн тэр хөгжүүлсэн тэр булчингуудыг үзүүлж байгаа. Тэгэхээр одоо яг одоо ихэндээ би ч гэсэн сайн мэддүүлсэн л да. Зарим ах нар маань тэр ер нь их хүнчингээр ч юм уу шахуулах гад. Зарим нь тэгээд нэг болохоор бүр хөнгөнжингээр шахуулах. Тэгээд аль нь яг надад хэрэгтэй гэдэг. Ер нь ихний нэг бараг 2 жил бол бас туршаалтанд л явал ойлгохгүй. Тэгээд өөрөө хамгийн гол нь бас мэдэрч чаддаггүй. Хамгийн гол нь одоо тэр бодигаар тайда хичээлж байгаа тэр булчин хөгжүүлж байгаа хүмүүс бол маш сайн мэдэрч хийх ёстой юм л. За тэгээд жижиг булчингууд дээр ч гэсэндээ маш их одоо ач холбогдлыг өгөөд хөгжүүлээд явдаг тий. Тэгэхээр power-ын бол илүү их хүч, илүү их тесрэлт, илүү тэр чингээр гэж явдаг. Тэгэхээр чи өөрөө үнэхээр body талтай явах уу? Эсвэл power lifting талтай тий. Одоо тэр таталж шахалтыг илүү үзэж байна. Ер нь бол өөрийнхөө яг аль чиглэлээр хамаарал тэгээ дасгалынхаа бас нөгөө програмаас зохиох юм шүү дээ тий. Ер нь яг бас одоо дасгал хийж байхад манайхан техник дээрээ ер нь бас их алдаад байдаг шүү дээ тий. Тэгэхээр ер нь техник зөвшөрөх одоо анхны бэлтгэл хийж байгаа хүмүүст бол техник зөвшөрөх хугацаа харилцаа адилгүй юу яадаг бол багштай байснаас тэгээд одоо байнга багшийн доор одоо бэлдээд идэх хүмүүс ч их цугна шүү дээ тий. Гэтэ одоо миний хувьд ч гэсэндээ би одоо өөрөө техникийг алдах үе байдаг. Одоо марцсан одоо тий хит дуунда өдөр болгоны бэлтгэлтэй ажилтаа холбоотойгоор ч юм уу тухайн дасгалыг хийж явах үе тий бас техник алдах тохиолдлууд гардаг. За энэ үед болохоор одоо тэр хувийн дасгалжуулагчтай хүмүүсийнх нь тэрийг нь илүү сайн нэгт харж идэг тий. Тэгэхээр яг ажиллаж исэн булчин дээр техник алдаад одоо ороход нөгөө булчингийн нөгөө ургалт тий хөгжил тодорхой хэмжээнд бас яг зорьсон шиг бас хурд явагдах талууд гардаг. Тэгэхээр
одоо баг зааланд байгаа 2 хүн дотмын нэг нь л багш ба шүү дээ. Тийм. Тэгэхээр одоо ингээл нэгээл их сайн харж л одоо дэмжиж л явж яана л гэж харж байна шүү дээ. Тэрнээс одоо найз нөхдөр явж байгаа хүмүүс бол буруугүй шүү. Одоо буруутай биш шүү дээ, тий. Мэддэгтэй биш хамтдаа л ингэж хөгжиж ингэж явъя. Ядаж одоо олон дасгалын цар хүрээ мэддгүү маа гэхэд энэ хэдийг ингэж хийжсэн гэдэг тэр мэдрэмжэн дээр яснаас бас ингэж 2-3 хийсэн хүмүүс ч гэсэн их хурдан хөгжиж байгаа тохиолдлууд бол байна. Тэгэхээр одоо тэгээд ер нь бол тэгээд дасгал дээрээ илүү сайн мэдрэх нь л тэр хүний чухал юм байна тийм. Булчингаа сайн мэдэрч хийх нь. За нэг тэгвэл одоо мэдээж дасгал хооллолт тий дараагийн чухал зүйл бол амралт. Тэгэхээр одоо хэрвээ биеийн одоо жингээ нэмэх байгаа хүмүүс 7 хоногт хэдэн удаа дасгал хийж амрах уу? Эсвэл одоо биеийн жингээ хасж байгаа хүмүүс маань бас ямар байх вэ? Энэ дэр өөр онцлогтой юу? За яг одоо биеийн жин нэмэгдүүлэх шаардлагатай гэж ярьж байна тийм ээ. Тэгэхээр тэдгээр хүмүүс маань ерөөхдөө хоолнд их ач холбогдол. Ерөөхдөө хоол нойр болоод тухайн хүний хөгжлийн одоо 100% чадах юм бол нэг 60-аас 70% гүйцэтгэдэг. Нөгөө нэг дасгал маань ердөөсөө л 30-аас 35% ч юм уу тий. Ингээд гүйцэтгээд. Тэгэхээр хит их дасгал тэр өдрийн 2-3 цаг хийгээл тий. Тэр бол одоо биеийн жин нэмэх байгаа хүмүүст бол тийм шаардлагатай биш л байхгүй. Тэгэхээр ерөөхдөө 7 хоногт 3 удаа хийм бэлтгэл ч юм уу тий. За ингэж тооцоод үлдсэн дээр нөгөө нэг нойроо маш сайн авах хэрэгтэй. За тэгээ нэг хоолоо цагийн хоол тий схемээр ингэж идэв. Илүү их схемээр олон давталтайгаар хоол идэх шаардлагатай байна шүү дээ тий. За тэгвэл одоо өөх масаа хайж байгаа хүмүүстэй дасгал нь 7 хоногт хэд байх хэрэгтэй юм. Тэгээ хооллолтын хувьд бас өдөртөө хэд байх вэ? Ер нь. За энэ маань ерөөхдөө жим бууруулах гэж байгаа гэсэн утгатай хүмүүс шүү дээ тийм ээ. За харьцангуй одоо жим бууруулах гэж байгаа хүмүүс маань одоо 7 хоногийн одоо бараг л өдөр болгон шахвал яваад идэг штэ тий. Тийм энэ маань эсрэгээрээ нөгөө хүний биеийн булчинг сайн амрааж өгдөг. Өөх энэ хайлуулж байгаа одоо нэг одоо тэр процесс ч юм бол булчин маань өөрөө хөгжиж ийж, амарч ийж, ажиллаж ийж өөх хайлуулж өгдөг. Тэгэхээр одоо тэр одоо ер нь л булчингаа 7 хоногт нэг үнэхээр хэрэглээ сайтай байгаад амралт сайтай байгаад хийх юм бол өөрөөсөө тий бид нар бол тэр болгонд их чадахгүй. Тэгэхээр одоо ерөөхдөө 7 хоногийн нэг 4 удаагийн бэлтгэл байхад бол сайхан хангалттай болоод явчихна. За энэ үед болохоор энэ 4 өдөр дээрээ ямар дасгалуудыг хийх үү тий гэт явчихна. Зөв. Тэгэхээр сайн амарч авах хэрэгтэй байна тийм ээ. За тэгвэл одоо дараагийн сэдв рүү орё л доо. Тэгэхээр одоо мэдээч одоо фитнесээр хичээлж байгаа хүмүүс одоо хооллол дасгалаас гадна одоо сүүлийн үед одоо энэ нэмэлтүүд тийм уураг бас мэдээч янз бүрийн одоо буст гэж ярддаг дэмжигч нар тийм ийм бүтээгдэхүүнүүдийг бол өргөн хэрэглэдэг болж байна л да. За тэгвэл яг уураг хэрэглэхэд одоо бас юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Тэ уургууд ер нь ямар төрөл байдгийг. Тэгээ ер нь ингээл одоо худалдааны маш олон тайлбар ингээл авдаг л да. Гэхдээ яг л ингээл харахад бол бүгд ижлэгэн юм шиг. Тэгэл яг үйлчилж байгаа үйлдэлийн хувьд ч гэсэн ижлэгэнж байгаа юм шиг хүмүүст бас яг анхан суралцж байгаа хүмүүст бол бас сонход жоох юм хэцүү байдаг тийм. Тэгэхээр энэ дээр багахан бас мэдээлэл өгвөл. Тэгэхээр одоо уургийн хувьд бол харьцангуй сонголт бид нарт маш олон төрлөөр байдаг шүү дээ тий. Оруулж ирж байгаа газар үйлдвэрлэгч улсаас шалтгаалаад ерөнхийдөө бидний одоо хамгийн их хэрэгэлдэг нөө шар сууны вэй уураг гэж байдаг тий. За энэс гадна ерөнхийдөө одоо өндөгний уурагч гэж байна. Одоо будааны уурагч гэж байдаг тий. За эдгээр маань яадаг гэхээр одоо Монголд бол ерөнхийдөө өндөгний уураг эдгээр чинь бас өндөр байгаа түн болгоо авч хэрэглэж чаддаггүй тий. Уул нь бол айгуу сайн нарийн шиг амин хүчлийн тий нарийн шиг агуулмж өндөртэй гэж ярьдээ билээ тий. Тэгэхээр уурган дээр бол ерөнхийдөө одоо миний хувьд гэх юм бол одоо фитнес дээр яг өөрийнхөө эрч хүчээр бодис солилцоогоо маш сайн одоо тий одоо шавхагдах нь ч одоо хаашаа ер нь маш сайн тулгаж иж ер нь нэг 2-3 сарын дараа
бас хэрэглүүл ер нь их зүгээр байдаг. Аа. Тэр маань гэхдээ бас нөгөө хүн хүнийхээ нөгөө түрүүний хэлсэнчлэн жин багтай нөгөө эсвэл өндөр жинтэй нөгөө манайхан ч болохоор нэг юм сонсчохоор масс ихтэй хүмүүс нь ч гэсэндээ тэгэл ижлэгэн. Тийм Энэ сайн энэ уураг ухаар л Аха. туурал болчихсон талчих юм байна гэж бодож явчихдаг. Аа. Тийм тэгэхээр нөгөө нэг хамгийн гол нь хүний бие махбод өөр их гайхалтай шүү дээ. Одоо бараг л үйлдвэрлэгчтэй дандаа сэргэж өөрийн эдиснүүд ингэж ажиллаж сэргэж явдаг тий. Тэгэхээр яг өөрөөс шалтгааллах юм маш сайн яваасны дараа тэр өндөр жинтэй хүмүүс ч юм уу уураг нэмэлт саплиментууд аваад явчих хэрэгтэй. Хоёрдугаар гэх юм бол анханасаа тэр саплимент нэмэлттэй ингээд аваад хэрэглээд явцсан хүн дараа нь тэдгээр одоо энэ хэрэглээнүүдтэй хамт хэрэглэхгүй байхаар нөгөө булчингийн хөгжил удаа явагдаад байгаа юм шиг санагдаад тий. Өтөөсөл ингээл байхгүй болохгүй юм байна гэд. Ингээ боддог байхгүй. Тэгэхээр нөгөө хоол өөрөө хооллож амарч тий илүү сайн тасуулж тэгээ саплиментууд хэрэглүүл илүү одоо дэмжлэг болж өгнө гэсэн үг юм тий. Энэ дээр бол ялцчгүй одоо олон ч ах нар дээр уулзчихсан тий. Тэгэхэд ерөнхийдөө ийм чургууж исэн, тийм чургууж исэн. Тэр нь чудлаа энэ ч үнэн л гэж ярьдаг. Гэтэ надад гол ерөнхийдөө ярьж өгч исэн тэр тэмцээн уралдаанд орж исэн ах нарыг харахад чи өөрийнхөө бодисын сэлцэг маш сайн тулгаж аваалаа гэж юм одоо залуугаасаа наач уураг бисээ ямар юу хийцэн гэл тий. Тийм тэгэхээр аль болох өөрөөрөө маш сайн явсны эцэст одоо нөгөө булчин чинь хөгжихгүй байгаа юм шиг мэдрэмж ч юм уу төрөөд энэ үед нь нөгөө багштайгаар одооноос ер нь юу хэрэглэх үү те ингээд шат дараалтаагаар бас хэрэглүүлэх зүгээр. Харин би бас яг энэ дээр алдчихсан л да. Тэгээ одоо нөгөө сүүл үед ойлгосон л да. Ингээ нөгөө фитнесээр дүгж эхлээд хичээллэх үедээ одоо кератин хэрэглэх ч юм уу те. Тэнгүүд ингээд эргээд нөгөө кератин өөрөө нөгөө тэр булчингаа зарцуулж чадахгүй нэмэлтээр хэрэглэж байгаа тэр уургаа бас ингээд булчин руугаа шингээж зарцуулж чадахгүй болмоос одоо бөөр их өвдөд байсан л та. Тий. Өмнө нь өвдөж байгаагүй бөөр өвдөд тий. Тэгэхээр кератин гэхээр одоо хамгийн гол нь бөөрөөр шүүгдэж гардаг уурга юм байна шүү дээ. Тэгэхээр одоо кератин маань өөрөө нэгдүгээр шүү бөөрөнд маш их ачаалал. За кератин хэрэглэж байгаа үед бол хүн усыг бол маш сайн нэмэгдүүлж авах шаардлагатай. За ингэж ууснаар нөгөө ус чинь булчиндаа очиж булчин илүү томрох тий. За тэрнийгээ дагаад хүч нэмэгдэх ч юм уу. Тийм одоо алхмууд болдог байхгүй юу. Тэгэхээр одоо таны хувьд гэх юм бол одоо угаал бөөрч өвдчлөө гэхээр одоо ер нь дахиж бараг амьдралдаа кератин уумааргүй юм шиг санагдаад тий. Ерөнхийдөө гэл бас тухайн тунгаасаа байж болж. Тунгаа анханасаа өөртөө зөв тунгаар авч чадаагүй ч юм уу. Тий. Өндөр тунгаар хэтэрхий яваад. Тэгээд дөнгөж нөө дасгалдаа дөнгөж одоо дасаж авч исэн үедээ тэрийг хит их хэрэгэлсэн бас болвол гэж би бас таамаглаад байгаа. Тэгээд одоо энэ заалны багш нар одоо тамирчдыг ингээ харахад тэд нар ч өөрсдөө амьдрал дээр хэрэглээд үзсэн. Яг ямар процесс явагддаг мэддэг бие дээрээ мэдэрсэн болохоор тэр хүмүүсийнхаа зөвлөгөө тий тэрийг бас сайн авч явах хэрэгтэй. Би бас өөрөө одоо нөгөө яг хэрэглэгч гэдэг үүднээс бас уургуудын талаар одоо тий судалж сонирхоод судлаад үзсэн л дээ. Ер нь бол амтны гаралтай, ургамлын гаралтай уургууд байд юм байна. Гэтээ эдгээр уургууд мэдээж одоо уург гэдэг зүйл чи өөр амин хүчлээс тогтож байгаа. Тэгэхээр альва амьд бит чи өөрөө 20 төрлийн амин хүчлээс тогтдог. Гэтээ эдгээрийн дараалал хэмжээнээс хамаарат уургийн бүтэц бол өөр өөр байдаг. Яг энтэй ижилхэн яг тэр нэмэлт одоо амьтны гаралтай, тэр ургамлын гаралтай уургууд маань тэр амин хүчлийнхээ агуулмжаараа өөр өөр байд юм байна. Тэгээд ер нь ихэнх тэр бүх уургууд одоо жишээ нь амьтны гаралтай уургийн хамгийн одоо сонгол жишээнүүд бол түрүүний хэлсэн сүүний уураг. За сүүний уургаас болохоор одоо вей уураг болон касеин уургууд гаргаж авд юм байна. Мөн өндөгний уураг амьтны гаралтад хамгийн их ашиглагддаг. Тэгээд airborne буюу өтнөөс гаргаж авсан уургийг бас нэлийн өргөн хэрэгэлт юм байна. Гэхдээ ер нь бол амьтны ч бай ургамлын гаралтай уургууд ер нь бүрэн уураг гэж ярьд юм. Бүрэн гэдэг нь 20 амин хүчлээ хориулан ингэ агуулдаг. Ганцхан нөгөө өтнөөс гаргаж авсан уураг бол тэрэн дээр жоохон дутагдaltaй гэж үздэг. Гэхдээ энэ уураг бол яг өргөн хэрэглэгддэг. Яагаад гэвэл
илүү хямд байх боломжтой. Дээрээс нь түүхий эдэн айгу хямд байдаг учраас хүмүүс өргөн хэрэглэх боломж байд юм байна л да. Сүүний урагч өөр одоо ихэвчлэн ингээл одоо нэмэлтүүд дээр те whey, casein, те кератин, эсвэл L-карнитин, эсвэл писаг, эсвэл сүүлийн үед одоо EV гэдэг одоо те уургуудыг ингээл нэг нь гарч гинэ байгаад байдаг. Тэгэхээр яг юу ингээл бас мэдгүй. Ер нь бол бүгд л яг л ер нь амин хүчил юм байлээ л дээ. Одоо нөгөө тэрнийхээ агуулмжийнхаар хоорондоо ялгаатай л гэж үздэг юм байлээ. Тэгээд whey ураг бол яг үр хэрэглэхээр дасгал хөдөлгөөн хийж явах үедээ хэрэглүүл илүү хурдан сайн шингэдэг гэж үзсэн сонссон. Харин casein эсэргээрээ сүүний уургийн бараг 80% агуулдаг буюу дийлэнхийг агуулдаг. Гэхдээ нөгөө удаан шимэгддэг, орой амарж явахдаа илүү голцоо уул зүгээр гэж ярьдсан юм лээ л дээ. Мас нэмж байгаа. Тэгээ мас нэмж байгаа хүмүүстэй илүү удаан шимэгддэг 6 цаг орчим одоо шимэгддэг. Гэтэл whey ураг бол бараг 1 цаг дотор шимэгдчихдэг гэж үздэг. Гэхдээ casein-ыг удаан шимэгддэг гэдэг нэг хэрэглэх нь бага гэж үздэг боловч сүүлийн үед бол илүү энэ илүү үр дүнтэй илүү удаан хугацаанд уурга барьдсан байна гэдэг бас өсөглөн мэдрэмж дарж өгдөг. Тий, өсөглөн мэдрэмж тий яг зөв тий ер нь цадгалан мэдрэмж айгүй үүсгдэг учраас бас их зүгээр илүү өндөр хэрэглэн зөвөр юм байна гэж. Өндөгний ураг бол уул нь маш сайн орлогдчихгүй. Одоо тэр орлогдчихгүй амин эссенциал амин хүчил гэдэг нэг чухал юм. Тэрний агуулмж нь их өндөр болохоор булчин айгүй сайн сэргээж өгдөг. Дасгалын дараа ч угаасаа булчин тодорхой хэмжээгээр гимтэж байгаа шүү дээ. Баян гимтэл үүсгэж байгаа л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэрийг нөхөн төлжүүлж одоо сэргээхт нь илүү сайн гэж үздэг. Гэтэ үнэтэй байдаг гэж сонссон. Манайхан ч нөгөө веган те одоо та нар махнасаа уурга авч чадахгүй дутагдaltaа гэж яриад байдаг. Гэтэл бас одоо нөгөө малингийн уурга, малингийн үрээс гаргаж авдаг флаксет те уурга, дээрэс нь тэр сой одоо буурцгны уурга, шошны уурга голцоо хэрэглэдэг юм байна л да. Эдгээрийн гэхдээ яг бас тэр эссенциал уурга, эссенциал буюу одоо орлогдчихгүй амин хүчил нь бас өндөр байд юм байл. Тэгэхээр бас амтнаас дутгааргүй бас тэрийг бид нар тэр тэдгээр уурганаас одоо уургийнхаа хэрэгцээг ханх боломжтой гэж харсан тий. Тэгэл яг энэ уургнуудын зүгээр одоо тэр амин хүчлийнхэн хоорондынх нь агуулмжаараа л өөр юм гэдгийг л ер нь ойлгосон л доо. Тэгээ сүүл бас нөгөө анхан шатны хэрэгжилж байгаа хүмүүс маань бол бас бисаг аягүй хэрэгэлдэг. Нөгөө ер нь бол 3 төрлийн амин хүчлээс тогтсон тий. Дараа нь EV гэдэг нь эссенциал уурга юм байлээ л дээ. Тэрийг би дахиад утсан чинь орлогдошгүй 9 амин хүчлийг агуулдаг уурга юм байна гэх. Тэгэхээр тэд нар нь илүү нөгөө сонгомлоор тэрийг өндөр авахар болч бас аягүй хурдан сэрэгдэг гэж бас үздэг гэж ер нь судалсан ер нь орын дээр. Тийм. Тэгэхээр одоо түрүү хэлсэнчлэн тий одоо сошиал орчин маш сайн хөгжсөн үед бид нэр өөрсдөө ч гэсэндээ маш сайн уншиж явах хэрэгтэй. Тий. Энэний бас нэг тодшол та байна. Бас аягүй сайн мэдлэгтэй байна гэж би дүгнэж байна. За баярлалаа. За тэгвэл хоёлаа ер нь бол нэмэлт уурган дээр ийм тохирол байд юм байна шүү гэдгийг бас хүмүүстээ бас мэдээлэл өгчлөө шүү дээ тий. За тэгвэл голлох одоо яг дахиад нэг юм эслэг пробиотик хэрэглэх нь яг энэ бинжинг одоо барьж байгаа хүмүүст ямар ач холбогдолтой юм бол гэдэг талаас бас мэдээлэл өгөл тий. Ер нь эслэг одоо фитнесээр ажиллаж байхдаа хэрэгжилж байсан уу? Би яг сүүлийн 23 онд усын аваргын тэмцээнд орж ирсэн. Тухайн үед бас ерөөхдөө усаа хасаад тэгээд ерөөхдөө бас жоохон хөтгөн хатаад тэмцээний дараас их төвөгтэй байдал үүссэн. Тэгээд яг тухайн үед одоо ерөөхдөө өөрөө эслэг ер нь яг хүний биед яг ямар хэрэгтэй тий. Ер нь одоо Монголд ямар эслэг байдгийг нэг ерөөхдөө нэг өөрөө нэг уншиж ирсэн. За тэгтэл нөгөө эслэг миний ойлгосноор бол тухайн үед бол ерөөхдөө л ашигтай бактерийн хоол юм байна. За ингэж эслэгийг сайн авч хэрэглэснээр хоол боловсруулах замын орчинд тэнцвэрждэг. За тэгээд нөгөө хөтгөн хатдаг хүний та тий тэр шинж тэмдгүүд буурдаг гэсэн ойлголттой байдаг бол ихний ээлжинд бол авч уншиж ирсэн. Тий. Энэ дээр бас танаас бас тодорхойлж асуумаар байна л да тий. Ер нь эслэгийг одоо бас гинжүү холбоотой гэж яриад байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ тал дээр ер нь бас хөрөнгөн мэдээллийг за яг манай нэг өмнөх подкастын дугаар дээр бас бид энэ талаар ярилцсан л да. Тэгэхээр эслэгийг
бас одоо удаан хугацаанд хэрэглэхэд ямар ач холбогдолтой ингээд тэгэнгүүт одоо сүүлийн одоо судалгааны ажлууд юун дээр явагдаад байгаа юм гэхээр бодисын солилцооны өөрчлөлттэй хүмүүс. Ер нь бодисын солилцооны өөрчлөлттэй хүмүүс гэдэг чинь одоо нөгөө тархалттай, сахарын диабет үүсэх эрсдэлтэй, за мөн бас одоо цусндаа холестерин өндөртэй, тэгээ зүрх судасны өвчин үүсэх эрсдэл өндөртэй тийм хүмүүс эслэгийг хэрэглэх нь ач холбогдолтой гэдэг судалгааны ач холбогдлууд их гарч ийн л та. За ер нь тархалттай хүмүүсүүд ингээд судлаад үзсэн чинь яг хэвийн жинтэй үнийн харьцуулаад үзэхэд ашигтай бактерийн одоо яг ашигтай агуулмж нь бас бага байд юм байна гэж ер нь үздэм мэлээ. Гэхдээ энийг бас дахиад яг ингээд судлаад үзээд байгаа л да. Тэгэхээр маш олон судалгааны нэлээд олон хүн хамрагдахад яг ер нь бол яг энэ судалгааны үр дүн гараад байгаа гэж үзсэн. За тэгээд эслэгийг яг ингээд хэрэглэхээр бас биеийн жин зохицуулах саяны тэр бодисын солилцооны өөрчлөлт буюу тэр өвчлөлүүдийн эрсдлээс яаж сэргийлээд байд юм бэ гэдгийг бас үзээд үзсэн судлаад үзсэн юм байна л да. Гэсэн чинь эслэг одоо өөрөөр хэлбэл фруктоз шүү дээ. Бид нар чинь нүрс усыг одоо глюкоз, фруктоз, галактоз гэдэг одоо гурван төрлийн нүрс усыг л одоо хэрэглээд байна шүү дээ хоол хүнс дээр. Глюкоз маань хэтрээд ирэхээр одоо нөө сахарын диабет үүсэх эрсдлийг дагуулж байна. Илүү их одоо тэр бидний өргөн хэрэглээний бүх нүрс усанд илүү хаагуулагддаг гэж үздэг. Гэхдээ энийг авах ёстой. Яг бол глюкоз тархины гол тэжээл энерги байх ёстой гэдэг учраас тодорхой хэмжээр авах ёстой. Тэгвэл яг бодисын солилцооны өөрчлөлтийн хүмүүс бол яг нүрс усаа эслэгээр буюу гэдэг чинь фруктозоор аваа гэж байгаа юм байхгүй. Нэг энгийнээр бол за фруктозын нэг давуу тал хүний биед задардаггүй. Одоо хоол боловсруулалт ферментээр энэ ашигтай бактериар задардаг. Тэгэхээр түрүүний ярьжсэн пребиотик буюу ашигтай бактерийн хоол тэжээл болдог. Тэгэхээр таны эзний орчин тэнцвэрчээд өсөөд эхэлдэг байна. За дахиад ингээд судлаад үзсэн яг фруктоолигоос сахаруудад мань задраад ирэхээр хүний биед хэрэгтэй маш их чухал өөх нөхцлүүдийг ялгаруулт юм байна. Тэр дунд хамгийн их судлагдсан бутират юм байна л да. Яг утгын атал дээр энэний талаар бас ярьсан байгаа. Тэгвэл яг бутират бас одоо биеийн жингээ барьж байгаа хүмүүст ямар ач холбогдолтой гэсэн чинь нэлээд хэдэн ач холбогдлыг үзүүлдэг юм байна. За нэгт нь одоо хүний өөхний ид чинь хоёр төрлөө гэдэг юм байна шүү дээ. Бор өөхний үед цагаан өөхний ид гэж ангилэгддэг юм байна. Цагаан өөхний ид нь илүү их нектрал ихтэй өөхний эсүүдээс тогтсон идүүд байд юм байна. Энэ нь илүү одоо энерги хоригдлуулах чиглэлдэг эргэтэнд одоо хоригдлогддог тийм өөхний идүүд байд юм. Харин эсэргээрээ бор өөхний идүүд бол гормон ялгаруулж шүүрлийг ялгаруулах замаар хүний одоо хоолны дуршилд нөлөөлдөг гэж үздэг. Нөгөө талаас бор өөхний идүүд одоо бодисын солилцооныг эрчимжүүлж одоо өөх задралыг одоо зохицуулж өгдөг юм өөхний идүүд юм байна. Тэгсэн чинь нөгөө бутират гэдэг одоо тэр богино гинжит өөхний өвчлийг ялгарах тусам бор өөхний идийн хэмжээ нэмэгдээд цагаан өөхний идийн хэмжээ буурдаг гэж үздэг юм байна л да. Энэ нь нөгөө хэд хэдэн лаборатори судалгааны үр дүн гаргаад ирсэн байна. Тэгэхээр эндээс юу гэж харж байна гэхээр хүний биед хоримтлагдсан өөхний идийг ямар нэгэн байдлаар эслэг болон пробиотик нөлөөлж өгд юм байна. Тэгэхээр энэ бас турахад ач холбогдолтой бас байд юм байна гэж үздэг. За нөгөө талаас түрүүн өөхний идээс ялгардаг гормонуудыг зохицуулдаг гэж ярьж штэ тий. Энэ дээр ер нь бол яг гурван төрлийн шүүрэл яг гормонч гэж бас хэлдэг л дээ. Шүүрлэн зохицуулдаг. Тэрэнд бол одоо PYY гэсэн шүүрэл эсвэл глюкагон GLP-1 гэж ясаар ярьд юм л да. Товчлоор бол тэдгээр гормонууд ямар ач холбогдолтой юм гэхээр хүний тархин дэх одоо яг мэдрэлийн хэсэд одоо нөлөөлж тархины одоо тохиололд нөлөөлдөг гэж үздэг. Одоо тэр нь юу вэ гэхээр нөгөө цадгалан мэдрэмжийг нэмэгдүүлж өгдөг юм ач холбогдолтой юм байна. Тэгэхээр өглөө бид нэр хоол хүнсэн дээр нөгөө овёс идчихээр цадгалан мэдрэмж төрөөд өгдөг. Эслэг агуулмж өндөртэй хоол их идэх нь цадгалан мэдрэмж төрүүлээд байдаг. Гол учир шалтгаан нь яг энэ л байд юм байна гэж үзсэн байна л та. Тэгэхээр бас бидний та одоо дасгал хөдөлгөөн хийж явах явцад те одоо нүрс усаа хасаад эхлэхээр ингээд өтгөн хатах зав өргөлдөг. Тэрэн дээрээс одоо бид нэр энэ эслэгүүдийг хэрэглэх ач холбогдолтой юм байна. Хоол хүнсээрээ бас мэдээж
хүнсний ногоо нарийн ногоо тий хүнсний ногоогоо илүү түлхүүгээр хэрэглэвэл бас эслэгээ авах боломжтой байна. Эслэгийг авахаар эргээд биднэрт нөгөө ач холбогдлууд нь ийм ачаглалууд өгдөг юм байна гэдгийг бас мэдэж авах зүгээр болов гэж бодож байна. Тэгэхээр эслэгийн тал дээр бол маш олон мэдээлэл хүргэлээ. Баярлалаа танд. За тэгээд өнөөдрийн ерөнхий BT2-ын одоо тий ярих сэдвийн хүрээ маань ингээд бас дуусж байна. Тэгэхээр хоёлаа. За нэвтрүүлэг өндөрлөө. За тэгээ нэвтрүүлэгтээ урьж оролцсонд бас та бүхэнд баярлалаа. За тэгээ өнөөдөр та нарт маань бас хэрэгтэй мэдээлэл хүрсэн болов гэж бодож байна. За тэгээд нэг хөвлөө подкастыг маань дагаарай. За тэгээ бид нар таалагдсан бол лайк дараарай. Subscribe дараарай. За биднийг дэмжээрэй гэж хэлье. За өнөөдрийн дугаарыг сонсонд баярлалаа.